Сайн байцгаана уу хэрхэн мэдээд үзэгчтэй. Нээлттэй засаг нэг баян хонгор мэдээллийн хөтөлбөрийн ээлж дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Анхаарлаа хандуулна уу. Булган Эрдэнтийн чиглэлийн цахилгаан дамжуулах шугамын тулгуур баг нь их хэмжээний орсон борооны улмаас үндсэнтэй холбогдуулан баруун гурван аймагуудад цахилгааны саатал тодорхой хугацаанд үүсэт байгаа юм. Тиймээс өнөөдөр Баянгор аймгийн онцгой комисс суралдаж энэ талаарх дараах шийдвэрүүдийг гаргасан байна. Одоо үндсэндээ 3-4 хоног л тог тасарна. За өнөөдөр албатай хөрөлтөө дэлгүүр ажихуй нэг зүйл бол бүгд төр одоо Оросд одоо цахилгааны хөөсүрийг асаах дотоод энэ тог цахилгааны хангах энэ асуулыг шийдвэрлэх хэрэгтэй. За тэгээд хүсээ дэлгүүрүүдээр л одоо хүснээ аюулгүй байдлын асуудал бас сүгэж чинь л та. Энд дээр одоо өндөг мах одоо бусад одоо хүсний хэрэглээний зүйлүүд бол хайлах муудах гэсэн ийм асуудлууд байж байгаа. Энд дээр л одоо мэрэгжлийн хэлтэй газар плот та цагийн газар бол хяналт тавих. За тэгээд зар хэрвээ одоо тогцоолохгүй бол бас муудаж хүсний бүтээгдэхүүнийг бол та устдуулах ийм арга хэмжээг бол авч хэрэгжүүлэх. За мөн одоо төрийн байгууллагууд одоо тогцоолохгүй гэдэг байдлаар одоо иргэдэг бол одоо чирэгдүүлэхгүй хэвийн үйл ажиллагааг бол одоо өөрсдөө дотоод нууц болцоог ашиглаж одоо явуулах хэрэгтэй гэсэн юм өргөн өгсөн байж байгаа. За энэ дээр бол төрийн байгууллагуудаа үйл ажиллагаатай холбоотой бол цагдаагийн газрын 102 дугаар утаснаас үнэсээр бас зарим санал гомдлууд бол ирж байна гэсэн юм мэдээлэлтэй байгаа. Эндээс л одоо аймгийн онцгой комиссын асуулт бол үйл ажиллагааг бол төрийн байгууллагууд бол хэвийн хангаж явуулах гэсэн юм өргөн өгсөн байна. Монгол улсын 5 дахь удаагийн ерөнхийлөгчийг сонгох сонгуул энэ сарын 26-нд болж өнгөрсөн билээ. Баянгор аймгийн хэмжээнд нийт 105 хэсгийн хороод сонгуулийн санал авах үйл ажиллагааг амжилттай зохион байгуулсан юм. Тэгвэл энэ сарын 26-ны 22 цагийн хүртэл үргэлжилсэн энэхүү санал авах үйл явцын дунд Баянгор сумын 200 дугаар хэсгийн хороон дээр санал өгөхөр ирсэн иргэний өмнөөс санал өгчээ гэсэн маргааныг Баянгор аймгийн Арцсан намын зүгээс гаргасан байна. Энэ талаар бид албаны их сурвалжаас дараах тодруулгуудыг авлаа. Монгол улсын 5 дахь ерөнхийлөгчийг сонгох сонгуул энэ сарын 26-нд болж санал хураалтын үр дүн олон нийтэд ил болоод байгаа юм лээ. Тэгвэл Баянгор аймгийн хувьд нийт 105 хэсгийн хороонд 54521 сонгогч санал өгөхөр байсан. 6-р сарын 26-ны 22 цагийн байдлаар гурван намаас нэр дэвссэн эрхмүүдэд нийт сонгогчдын 7259% нь буюу 39480 сонгогч санал өгч, ардчилсан намаас нэр дэвшигч Халтмагийн Бат болох нийт сонгогчдын 60.50% тус аймгаас өмнөх ялалт байгуулсан байна. Нөгөө талаар Баянгор аймаг энэ удаагийн ерөнхийлөгчийн сонгуульд оролцсон итгэхээр улсын хэмжээнд дээгүүрт орж байгаа юм. Сонгуулийн санал авах хугацаанд Баянгор сумын 200 дугаар хэсгийн хороонд сонгогчдын өмнө санал өглөө гэсэн маргаан гарч бидний талаар албаны их сурвалжуудаас тодруулж сурвалжлаа. Тухайн 200 дугаар хэсгийн хороонд ажиллаж байсан ажилтны буруутай үйл ажиллагаанаас болж дээрх маргаан үссэн гэдгийг сонгуулийн хорооноос хэлж байгаа юм. Нэгэн төвсөд бий нөхцөл байдалд Баянгор сумын сонгуулийн хорооны дарга төр доктор дараах тайлбарыг өгч байна. Одоо наад улсууд чи ямар юутай ажиглагч нар юм уу юу яа гарахгүй байгаа цагдаа минь саналаа өгчгөө саналаа өгөхгүй юм бол гарах хэрэгтэй шүү дээ. Тэ би хий. Тэр нэрэндээ чи сууж байгаа хүн заяо. Тэр нэрэндээ чи сууж байгаа хүн ганд болох чи танаа намын үн шүү. За Баянгор сумын сонгуулийн хорооны үйл ажиллагаа 22 цаг 00 гэхэд хэвийн үйл ажиллагаа хаагдлаа. За Баянгор сумын санал авах байр буюу 200 дугаар санал авах байранд өдөөс хойш нэг сонгогчийн гомдлоор очиж бас гомдлыг асуудлыг шийдүүлсэн байгаа. За энэ асуудал маань бол сонгогч өөрөө хуруун нэхээ буюу иргэний бүртгэлийн итгэмцсэн ажилтнаас бол биелээ уншуулад авсан байгаа. За ингээд биелээ уншаад саналын хуудас авахаар очисон байгаа. Саналын хуудас авахаар очиход бол сонгогчийн нэрсийн жагсаалтад бол гарын үсгээ зурдаг байгаа. За гарын үсгээ зурхах явцад бол санал авах байрны ажилтны буруугаас болоод тухайн хүний сонгогчийн гарын үсэг зурх зайнд өөр гарын үсэг зурсан байсан. Тэр нь бол үндсэндээ доотх хүн зурсан байсан учраас ийм алдаа тавхардаж гарсан. За энэ дээр бол сонгогч бол өөрөө бол саналынхаа хуудсыг авах эрх байна гэд саналынхаа хуудсыг аваад саналынхаа хуудсыг уншуулад үндсэндээ саналаа өгсөн байгаа. Баянгор сумын сонгуулийн хорооны өгч байгаа тайлбараас гарахад
тухайн нөхцөл байдлыг олон нийтэд буруугаар ойлгуулж, олон нийтийн сүлжээд болсон үйл явдлаас зөрүүтэй мэдээлэл тараасан гэдэг нь ойлгомжтой. Тиймээс Баян Онгор сумын сонгуулийн хороо тухайн нөхцөл байдлыг нягтулж, үнэн мөнийг шалгуулахаар аймгийн цагдаагийн газарт ч хандажээ. Энэ талаар бид цагдаагийн газраас тодруулла. Ерөнхийлөгчийн ээлжилт сонгуул болж байгаатай холбогдуулан цагдаагийн байгууллагт бол 14 удаагийн гомдол мэдээлэл сонгуулийн үйл тогтоомд зөвхөн талаар гомдол мэдээлэл ирж шалгагдсан байгаа. За цагдаагийн байгууллагт холбогдох шалгалтыг хийж шаардлагатай иргэд нь бол хариу мэдгдсэн байж байгаа. За энэ сонгуулийн 200 дугаар хэсгийн орон дээр гарсан асуудлын талаар бол мөн сонгуулийн хэсгийн ороноос өөрсдөө гомдол гаргасан. За сонгогч маань өөрөө санал өгөхөөр ирэхэд нь одоо миний өмнөөс хүн санал өгчжээ гэх байдлаар сонгуулийн оронд бол гомдол гаргасан байсан. За тухайн үед бол сонгуулийн ороны дараах тэр асуудлыг бол ажилчдынхаа буруу үйл ажиллагаанаас болсон. Тийм учраас тэр сонгогчоос уучлалтгүйсэн байсан. За тэгээд энэ асуудлыг бол бичлэг хийж цахим сайтад байрлуулсан талаар сонгуулийн хороо манад гомдол гаргасан. Энэ асуудлын талаар цагдаагийн байгууллага одоо холбогдох шалгалтыг явуулж байна. Яг өнөөдрийн байдлаар сонгуулийн үйл тогтоом зурцсан талаар юу тогтоогдог байна. Тийм мэдээлэл бол. Хүнс хөдөө аж ахуйн сайт сэргэлэн Баян Онгор аймагт 2 өдрийн турш ажиллаа. Тэрээр ажиллах эхний өдрөө Баян Онгор аймагт ирэх 10 дугаар сард ажилтанд орох ажилсаг төвийн үйл ажиллагаатай танилцсан юм а. Хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрлэлийн сайт сэргэлэн Баян Онгор аймагт сонгогдсон улсын урлын гишүүд аймгийн засаг дарга Бачаргал болон бусад албаны төлөөлөл Баян Онгор аймагт жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлж, зах зээлд холбох ажлын байрыг бодитоор бий болгож нэмэгдүүлэх, нутгийн брендийг дотоодын болон гадны зах зээлд гаргах гээд олон талт үйл ажиллагаа явуулах ажилсаг төвийн нээлтийн үйл ажиллагаанд оролцлоо. Хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн салбарын сайтын хувьд бол өнөөдөр маш их баяртай байна. Манай засгийн газрын бодлогын төв, яамны бодлогын төвд орсон энэ жижиг дунд үйлдвэрлэгчид хоршооны бизнесийг дэмжих чиглэлээр олон жилийн өмнө бас манай Зандан шатар гишүүн санаачилж байсан энэ барилгын үйл ажиллагаа өнөөдөр бас нээлттэй хийж энд одоо бас манай Баян Онгор аймгийн бизнес эрхлэгчид, жижиг дунд үйлдвэрлэгчид ажиллах, ажлынхаа одоо уялдаа холбоог сайжруулах, энэ чиглэлийн хамтын бизнесийг өргөжүүлэхэд томоохон хөв нэмэр оруулах энэ аж үйлдвэрийн парк энэ барилга өнөөдөр ашиглалтанд орж байгаа нээлттэй хийж байгаа явдалд бол маш их баяртай байна. Тус төвийн барилгын ажил 2012 оноос хойш баригдаж эхэлсэн бөгөөд энэ оноос эхлэн үйл ажиллагаа идэвхжүүлж жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд эрчимтэй дэмжиж ажиллахаар болж байна. Энэ үеэр хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрлэлийн сайт сэргэлэн ажилсаг төвд үйл ажиллагаа явуулах 63 аж ахуй нэгч хоршоны үйл ажиллагааг бодитоор дэмжиж улсын баяр наадмаас өмнө 1 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийх болсныг мэдгдлээ. Гэрээрэн ажил хөдөлмөр эхэлж байгаа бизнес эрхлэгчд байна. Одоо ажиллаж, за бизнес үйл ажиллагаагаа өргөжүүлж ингэж ажиллах боломжтой болохыг мөн одоо Баян Онгор үйлдвэрч төгслийн корпорат энд байрлаж шинээр бизнес эрхэлж байгаа бизнесийн төслийн дэмжлэг авсан энэ одоо бизнес эрхлэгчтэй санхүүгийн дэмжлэг туслацаа үзүүлэхин зэрэгцээ яг одоо тухайн бизнесийг нь амжилттай болгох зааж сургаж зөвлөхөөс авахуулаад зах зээл дээр хөлөө олгохтон дэмжлэг туслацаа үзүүлж ингэж хамтарч ажиллах ийм зорилготой болох юм. Хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрлэлийн сайт сэргэлэн Малын Удмын сангийн үндэсний төвийн дарга Цолмон аймаг дундын отрын бэлчээр ашиглалтын захиргааны дарга Амглан Баатар болон бусад албаны төлөөлөл Баян Онгор аймагт 6-р сарын 23 өдөр ажиллаа. Ерөөсөөл ард иргэдэд ажилтай орлоготой амьдралтай байх нь засгийн газрын зорилго. Манай яамныч зорилго. Малчид, газар тариалан эрхлэгчид, жижиг дунд бизнес эрхлэгчид, хүнс хөнгөний салбарт ажиллаж байгаа энэ хүмүүсээ ажлын байрыг тогтмол байлгаад орлоготой байлгаад тэгээ гурав дахь асуудал бол энэ гадаад тарилцаа гадаад хамтын ажиллагаа хөгжүүлжээж бид энэ борлуулалтын зах зээл нэг хэсэг. Тэрээр 21 аймгийн хүнс хөдөө аж ахуйн газрын үйл ажиллагаатай газар дээр нь танилцаа дуусч байна. Зөвхөн хүнс хөдөө аж ахуйн газрын үйл ажиллагаатай танилцахаас гадна малчит тариаланчид, жижиг дунд үйлдвэрлэл, бизнес эрхлэгчтэй уулзаж тэдний санал бодлыг сонсож цаашид хийж хэрэгжүүлэх ажилдаа тусган ажиллахаар явж байгаа юм а. Мөн Баян Онгор аймгийн хүнс хөдөө аж ахуйн газрын үйл ажиллагаатай танилцах үеэр цаашид түргэн шуурах хийж буй ажилдаа хариуцлагатай малчит тариаланчид иргэдтэйг ойр ажиллахыг хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрлэлийн сайт сэргэлэн хүсэж аймгийн хүнс хөдөө аж ахуйн газарт хөргө автын машиныг гардуулсан бол сумдын мал эмнэлэг үржлийн дасагт мотоциклийг хүлээлгэн өглөө. Мөн Баян Онгор аймагт 6-р сарын 23-ны өдөр ажилласан хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрлэлийн сайт сэргэлэн жишиг үүрэг төслийн үйл ажиллагаатай газар дээр нь танилцлаа. Энэ үеэр хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрлэлийн сайт сэргэлэн энэхүү жишиг өрхийн төслийн үйл ажиллагааг дэмжиж байгаа илэрхийлээд цаашид улам амжилттай хэрэгжүүл улсын хэмжээний Баян Онгор аймгийн жишиг өрх болгоно гэдгээ онцоллоо. Мөн энд үйл ажиллагаа явуулж буй 30 өрхийн тулгамдж буй асуудал санал бодлыг сонсож 10 өрхт нь хөлмжийн асуудлыг шийдвэрлэж өгөхөөр боллоо. Ингээ сайхан ажил хийж бүтээж байгаа энэ юм болгоныг бол бид дэмжинэ. Засгийн газрын болон яамны бодлого бол ер нь хүмүүсийн ажилтай орлоготой
амьдрал нь ахуйд нь тэр нь хөрөлдсдэг тийм байх гал зоригтой. Баянгор аймгийн засаг даргын мөрөнд хөтөлбөртэй хэрэгжлэл газар тариалан болон хүнсний ногоо тариалах өрхийн ажлыг дэмжих юм хөтөлбөрийн дагуугаар Баянгор сумын нийтдээ 8 багийн 30 өрхийг сонгоо аваад сонгоо авсан зөвлөл мань юу гэхээр зорилттой бүлгийн 30 өрх байгаа. 30 өрх мань яг гэхээр өрхийн амьсгалын төвшингоос доогуураа тэгээд дээрэс нь болохоор тариалан эргэлэх боломжтой. За тэгээд мөн хашааны газаргүй тийм 30 өрхийг сонгоо авсан байгаа. За уг төсөл мань ямар үйл ажиллагаа тавь гэхээр 30 сонгогдсон 30 өрх мань одоо 2 жилийн хугацаанд үр болон хашааны газраар нь хангаж өгөөд 30 өрхийн тариалан эрхлүүлж байгаа. Хүлэмжийн нийтдээ болохоор сонгогдсон 30 өрх мань 5 баг болж ажиллаж байгаа. Багаар болон бүлгээр ажиллаж байгаа. За багийн мань ажиллагаа яаж вэ гэхээр нийтдээ 5 багт 6 хүлэмжийг хуваарлаж өгсөн байгаа. Хүлэмжүүдэд мань болохоор хүлэмжний улаан лойл үргэс тэмхсэн 2 төрлийн хүнсний ногоог тариалж байгаа. Мөн жишиг өрхөд хамрагдсан 30 айл өрх энэхүү төсөл хамрагдсандаа сэтгэл хангалуун байгаа илэрхийлж ажил амжилттай өрнөж бүх өрхүүд ногоогоо тарьжсан хүлэмжээ бариад үсэлгээгээ суулгачихсан одоо ачаалгаа үлдэж байгаа гэдгээ хэллээ. Эрх намраас бидний амьдралд бодит өөрчлөлт гарна гэдгээр итгэлтэй байгаагаа мөн илэрхийллээ. Сангалуун, манжин, байцаа бүх төрлийн ногоо тарьж байгаа. Энэ талаар улсын жишиг аймаг болоо гэж үзэж байна. Одоо таны тариалж агаар одоо явцсан хэ явагдчихэ. Одоо бүх үр мөрийг хийгээд дууссан. Одоо зөвхөн услагаагаа хийгээл байж байгаа сайхан. Зэрлэг ургамлын аваал. Тий, ер нь бол энэ үйлдвэрлэлийг эрхэлснээр биднэрт асрын хэмжээний өөрчлөлт гарах юм байна гэж бид нар гэрэл хөвдөө бас баяртай байгаа. Яагадгүй энэ дэр бас өөрх нь газрыг өгж байна. Дээр нь одоо үнэхээр бас амжирагаагаан дэвшүүлээд аваад явах боломжтой болох тийм одоо ногооны газрыг одоо биднэрд яаж гисэн дээр өөрсдөө бүхэл зөвсөрөө дангаж гисэн хөгж байгаа. Баянгор аймаг сумын хаан цаг даргын дамын газрын хамт олонд нь бас ажилт нь амжилт хүсье. Жил бүрийн 6 дугаар сарын 30-ны өдрийг Монгол улсын хэмжээнд хуульчдын өдөр болгон тэмдэглэн өнгөрүүлдэг. Тэгвэл энэ жилийн хуульчдын өдрийг Баянхонгор аймгийн засаг даргын тамгын газрын хууль эрх зүйн хэлтсээс иргэдийн эрх зүйн мэдлэг боловсролыг дэвшлүүлэх хүрээндээр тэмдэглэн өнгөрүүлэхээр боллоо. Энэ хүрээнд Баянхонгор аймгийн хуулийн салбарын нийт байгууллагууд шин дутан батлагдсан гарсан хуулиудаар иргэдэд таниулах хийж ажиллах юм байна. Жил бүрийн 6 дугаар сарын 30-ыг Монгол улс хуульчдын өдөр болгон тэмдэглэдэг. Баянхонгор аймгийн хууль эрх зүйн хэлтсээс энэ жилийн хуульчдын өдрийг иргэдийн эрх зүйн боловсролыг дэвшлүүлэх хүрээндээр тэмдэглэн өнгөрүүлж байна. Иргэдийн хууль эрх зүйн мэдлэг хангалтгүй байдаг. Үүнээсээ болж өөрт тулгарсан асуудлаа шийдвэрлэж чадахгүй, бусдад ашиглагдах зэрэг сөрөг үр дагаврууд гарсаар хэлсэн юм. Тиймээс энэ удаагийн хууль эрх зүйн хэлтсээс зохион байгуулж буй арга хэмжээ өндөр ач холбогдолтой гэдгийг иргэд хэлж байна. Гэр бүлийн хууль юу гэсэн мэдчил байгаа л да. Энэ хуулийн одоо яг тийм байвал энэ бол гэр бүлийн хүч эрхэлэл байна ч гэдэм юм. Ингээд доторх зөвлөл заалтыг ер нь хэр сайн мэдэх вэ? Ер нь бол нэг сайн мэдэхгүй шүү дээ. Өөртөө холбоотой хуулиа л илүү сайн авдаг. Тэгэл. Тэр хууль бол та ямар хуулийг илүү онцлж үзэж байна? Боловсролын тухай хууль, тэгэл газрын тухай хууль. Яг эрүүгийн одоо зөрчлийн за дээрээс нь гэр бүлийн хүч эрхэлийн тухай гээд шин дутан батлагдсан гарсан хуулиудын талаар ер нь таны ойлголт хэр байдаг вэ? Сайн мэдгүй. Гэхдээ ер нь ахна мэдлэг ер нь нэмгэдэл хүн шүү дээ. Ер нь хуулийн талаар мэдээллийг хаанаас яаж олж авдаг вэ? Ер нь ахна бол мэдээллийг их сонсоод байдаг шүү дээ. Ингээд хууль зөвлөлтөөс мэдээлэл өгөн хууль зүйн амнаас ирж байна. Одоо бол шатлалсан сургалтууд зөндөө өгч байгаа байнгээ. Бас мэдээс төрийн нэгдсэн удирдлага систем интернет цэг гөөсөг юм байна буюу нөгөө хэвлэр бол банк мэдээлэл дамжчихдаг л да. Хуульчдын өдрийн хүрээнд Эрүүгийн хууль, захиргааны хэрэг хянан шийдвэрлэх тухай, эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай, шүүхэн шийдвэр гүйцэтгэх тухай, зөрчлийн тухай, гэр бүлийн хүч эрхэлтэд тэмцэх тухай болон захиргааны ерөнхий хуулиудаар хуулийн салбарын байгууллагууд хэвлэл мэдээллийнхэнтэй хамтран иргэдэд мэдээллийг өгч байгаа юм. Хуульчдын өдөр гэдэг нь ер нь хуульчдын холбоо үүсгэн байгуулагдсан хойш хугацаанд бол одоо тэмдэглэж байгаа. Энэ одоо жилийн хувьд бол 17 оны одоо хувьд бол Баянгор аймагт бол нэлээд бас өргөн одоо тэмдэглэхээр бид үл зорж байгаа. За тэгэхээр бол хуульчдын өдрийг бол хуульчдын Баянгор аймгийн хуульчдын холбооны Баянгор аймагт салбар хууль зүйн хэлтэс за гэмтрээ зөвлөсөн сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл бол хамтран зохион байгуулж байгаа.
За тэгэхээр бол энэ өдрийн хүрээнд бид юг одоо уриалга бодож байна гэхээр ерөн зөвөр хууль зүйн яамны инжилийн одоо чиглэл бол болохоор эргэцүүлэн үйлчлэгийг иргэдэд гэсэн юм уриатай. Тэмцэрлээс бидний одоо энэ жилийн энэ хуульчтай холбооны хуульчтын өдрийг тэмдэглэх ажлын манд зорилгоч гэсэн эргэцүүлэн үйлчлэгийг иргэдэд гэсэн ийм одоо уриандор одоо хэрэгжиж байгаа. Манай аймгийн хувьд бол одоо шүүх, прокурор, одоо цагдаагчлангийн одоо бүхэл одоо салбаруудад бол одоо хуульчтай ажиллаж байгаа. Тэгэхээр энэ хуульчдын өдрийг тэмдэглэх хүрээнд бид нар урьдчилж одоо хууль сурталчлах ажлыг бол одоо нэлээд эрчимтэй явуулах гэсэн ийм одоо чиг үүргийг хэрэгж барьж байна. За тэгэхээр энэ 29-30-ны өдрүүдд бол ер нь одоо хууль сурталчлах 2 хоногийн бол үндсэндээ одоо өдөр болно. За энэ үед одоо иргэдэд хөдөлмөрчд манай одоо хуулийн байгууллагын одоо ямар л одоо хөнгөлөлттэй үйлчлэгээ байна вэ? Тэр бол нэг одоо авах бүрэн боломжтой. За тухайлбал одоо нотариатын үйлчлэгээ одоо үнгүй явна. Хууль зүйн зөвлөгөө туссаа өнгөө одоо хууль зүйн зөвлөгөө туссаа үзүүлнэ. А сэтгэл зүйн зөвлөгөө явна. Гэрчлэнгийн үн төлбөр зөвлөгөө байгаа. За түүнээс гадна болохоор бол аймгийн одоо талбайд байгаа дэлгэцээр бол эрүүгийн хууль, за эрүүгийн хэрэг шүүхэд хян шийдвэрлэх тухай хууль, зөрчлийн хэрэг хян шийдвэрлэх тухай хууль, за гэр бүлийн хүч хэрэгтэй тэмцэх тухай хууль гэдэг энэ шинэ одоо сэргийг гарч байгаа хуулиудаар бол одоо яг чиглэл чиглэлээр бол манай хуульч мэрэгчтнүүд бол одоо яриа таниулах юм ээ. Батлан хамгаалахын сайдын нэрэмжит дүл зөвхөлбөр тэмцээн ирэх 9-р сард зохион байгуулагдахаар болсон. Уг ажлыг өгч Баянхонгор аймгийн засаг даргын томын газрын цэргийн штабаас ерөнхий боловсролын сургуулиудын ахлах ангийн сурагчдыг бүртгэх үйл ажиллагааг эхлүүлээд байна. Батлан хамгаалахын сайдын нэрэмжит цэрэг спортын дүл зөвхөлбөр тэмцээн ирэх 9-р сарын 18-аас 22-ны өдрүүдэд болохтой холбогдлон Баянхонгор аймгаа төлөөлж оролцох ерөнхий боловсролын сургуулийн ахлах ангийн сурагчдыг аймгийн засаг даргын томын газрын цэргийн штабаас сонгон шалгаруулахар болжээ. Уг тэмцээн сурагчдын цэрэг эх орноо хүмүүжил, эх орноороо бахархах үйлслийг төлөвшүүлэх, дэсвэр хатуучлалтай болгох, эх орноо батлан хамгаалах бэлтгэл эзэмшүүлэх, Монгол цэргийн залгам чалааг бэлтгэх зэрэг олон талын ач холбогдолтой. Батлан хамгаалах хэмнэ сайдын нэрэмжит цэрэг спортын дүл тоглолт тэмцээн маань одоо 20 гаруй жил тасарсны дараа одоо улсын аварга шалгуулалт тэмцээн иртэгэр энэ жил одоо Улаанбаатар хотын зөвсөлтийн сургалтын нэгдсэн төвд 21 аймаг нийслэл дүүргээ шалгасан 3 маг ингээд нийт 24 магийн бүлдэхүүнтэй улсын аварга шалгуулалт тэмцээн Батлан хамгаалах сайдын нэрэмжит болгон 9-р сарын 20-доор зохион байгуулагдах гэж байна. Уг тэмцээнд одоо аймагт төлөөлж манай ерөнхий боловсролын сургуулийн ахлах ангийн сурагчид маань оролцсон. За одоо 7 эрхтэй 4 эмэгтэй гэсэн. Тэгээ одоо цаашдаа биеийн тамир спортоор хичээлдэг, цаашдаа одоо бас үндэсний батлан болгох их сургуульд орж суралцах хүсэлтэй. Хувь сахиудгийн их сургуульд одоо цаашдаа суралцах, цаашдаа бас цэргийн болох сонирхолтой мөн одоо биеийн тамир спортод бас сонирхолтой ийм ерхий болох сургуулийн ахлахын гэж сургуультаас шалгаруулж авах. Мөн одоо тэддээс шалгаруулж аваад одоо 9 сард болох тэмцээндээ бэлдэх зорилготой. 20 жилийн өмнө нэг удаа оролцож манах бас тийм хүрл медаль авч ирсэн, 3 дууранд орж ирсэн бас тийм мундаг амжилт гаргаж ирсэн бас тийм түүх би бас үнэхээр сонс. Уг тэмцээнийг батлан хамгаалах юм, боловсрол соёлын шинжилгээний ухааны юм, засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг, биеийн тэмэр спортын газар, зэвсэгт хүчний жанжин штаб, зэвсэгт хүчний 311-р анги, үндэсний батлан хамгаалах их сургууль, цэргийн төв эмнэлэг, алдар спортын хороо хамтран зохион байгуулж байна. Тэмцээнд оролцох сонирхолтой 16-аас 17 насны эрэгтэй эмэгтэй хүүхдүүдийг 7-р сарын 24-ний хүртэл аймгийн засаг даргын хамгийн газрын 212 тоотод бүртгэх ажээ. Бүртгэлтэй холбоотой мэдээллийг 8840 7588 дугаарын хуцаар авлах боломжтой. Өнөөдрийг хүртэл Баянхонгор аймгийн зарим сумд интернетийн 3G сүлжээнд холбогдож чадаагүй юм а. Баянлиг, Шинжин сумдад интернетийн 3G сүлжээ энэ ондоо багтаж нэвтрэхээр болж байна. Энэ өдрүүдэд Баянхонгор аймгаас улсын хурлд сонгогдсон гишүүд тойрогтой ажиллаж байна. Тэгвэл улсын хурлын гишүүн Зандан Шатар өөрийн сонгогдсон тойрог болох Баянхонгор аймгийн Баянлиг, Баянгов, Жинст, Шинжинст богд сумдад ажиллаж иргэд хөдөлмөрчдөд уулзлаа. Энэ удаагийн тойрогт ажиллах цаг хугацаа Монгол улсын дараагийн ерөнхийлөгчийг сонгох цаг үетэй давхцаж байгаа учраас улсын хурлын гишүүн Зандан Шатар өөрийн тойрогт хийж хэрэгжүүлж буй ажлын талаар иргэдэд мэдээлэл өгөхийн сацуу Монгол Ардын намаас ерөнхийлөгчд нэр дэвшиж буй Мэе Гомбын Инх Улсын мөрийн хөтөлбөрийн зорилт Монгол Ардын намын бодлого шийдвэрийгч мөн танилцуулсан юм а. Тэрээр Баянгов сумын Цоохрын 3 дугаар агийн нутаг Үл хайрхан хэмээх газар G-Mobile-ийн станцыг суурлуулах ажлын шав тавих ёслолд оролцлоо. Илээ станцыг тус сумын нутагт нэвтрүүлэхэд тэрээр голдох үргийг гүйцэтгэсэн бай. Баянгов сумын 3G сүлжээ нэвтрээгүй сумын нэг байсан юм.
сумын төвөөс нэлээд хол явж, өөр сумын сүлжээгээр ажлаа амжилтдаг байсан тухай сумын иргэд ярьж байна. Уг станцын ажил дууснаар Баянгов сумын Цоохрын 3 дугаар агаас хааш хаашаа 70 км ороод уст малчид өөр хоорондоо чөлөөтэй холбогдох захин орчинд мэдээлэл солилцох болцоо бүрдэж байна. Тэгээ энэхүү арга хэмжээг зохион байгуулахад хүн тусалцаа үзүүлж хамтран ажилласан манай 7 дугаар тойргоос нэвтрүүлэгч улсын хурлын гишүүн Занзан Шитар гишүүн за мөн 7 дугаар тойргоос аймгийн иргэдийн төлөөлөгчтэй хурлд нэвтрүүлсэн аймгийн иргэдийн төлөөлөгчтэй хурлын төлөөлөгч аймгийн засаг дарга Батчаргал за нутгийн одоо ард иргэдийн өөрсдийнх нь одоо хүсэл санаачлалын дагуу өнөөдөр энэ сүлжээний одоо нээлтийг шавтгах ёслолыг хийлээ. Тэгээ энэхүү арга хэмжээ бол тус сумын хаслагдсан баг болохын 60 сумаас 60-аас 70 км хаслагдсан Цоохрын багийн ард иргэд төдийгүй Баянгов сум, Шинжээс сум, Баянлэг сумын хөдөлмөрчдийн одоо энэ өөрийн станцаар ярих өөрсдийнхөө ажил цаг завыг хөнгөвчлөх ийм чухал ажил болж байгаа гэдгийг онцолж хэлэхэд таатай байна. Тэгэхээр ер нь бол манай Баянгов сум бол хуучин бол Mobicom, Unitel хоёр сүлжээтэй байсан. За тэгээд интернетийн орчин бол маш хэцүү байсан. Тэгэхээр энэ Mobile сүлжээ орсноор бол одоо бас 3G одоо интернетийн орчин сайжирж байгаа учраас манай ард иргэд одоо орчин үеийн одоо энэ сайхан хөнгөлөлт хөрөмжтэй болж байгаа гэх талархаж байна. Тэгээ Баянгов сумын ер нь бол ихэнх нутгийн энэ дээрээс бол одоо хамрагдаж энэ Mobile сүлжээнд одоо бас холбогдно гэж одоо бид хэн бас үзэж байгаа. Тийм учраас одоо энэ Баянгов улсын хурлын гишүүн Зандан Шитар гишүүн болон за аймгийн засаг дарга манай Баянгов сумаас аймгийн хурлд сонгогдсон төлөөлөгч Батчаргал дарга нартаа бас талархаж байна. Тэгээ энэ бол бас ер нь бол манай Баянгов сумын ард иргэдийн одоо сонс санаачлалаар бол одоо энэ үйл ажиллагаа маань явагдаж байгаа маа. Тэгээ энэ ажил маань өнөөдөр тавигдж байгаа бол их баяртай байна. За ингээд өнөөдөр манай багийн хэмжээнд одоо улсын хурлын гишүүн Зандан Шитар за аймгийн удирдлагууд ирж одоо бас энэ Mobile-ийн сүлжээний асуудлыг бол бас шийдэж шав тавих ёслолын ажиллагаа болж мөн гүйцэтгэх компани нэрж одоо ажлаа гүйцэтгэхээр энд ирсэн газар дээр ажиллаж байна. За энд бол бас төрийн албачтай одоо миний хувьд ч гэсэн одоо төрийн үйлчлэг одоо ард иргэд төрөхөд бол маш их чухал үүрэгтэй. Яагаад гэвэл цаг хэмнэн сүлжээтэй учраас сүлжээг бол одоо айл болгоноор бол мэдээлэл өгөхдөө одоо бас маш хэцүү байдаг гэсэн. Одоо энийг бол ямар ч байсан сүлжээтэй болсон юм чи одоо энэ бол мэдээлэл өгөхдөө бол маш их төхөм цаг хэмнэн зардал хэмнэн бас энэ ийм ач тустай байна. Тэгвэл улсын хурлын гишүүн Занзан Шатар хөдөө орон нутагт хийж буй томилтынхан 3-р өдөр Шинжээс цумд мөн өөрийн холбооны Mobile станцыг сөрлөх ажлын шав тавих ёслолд оролцож тойргийн эрхтэй уулзсан байна. Уг станцыг тус сумын уртын голын 2-р багийн тогоон хар хайрхны оройд барьхаар төлөвлөжээ. Шинжээс цумын бүх нутаг дэвсгэрт хүрэх уг станц энэ онд ашиглалтанд орж хөдөөгийн 2 сум орчин цагтаа хөл нийлүүлэн ахлах болцоо бодтоор бий болох юм а. Интернетийн 3G сүлжээ нэвтрснээр захин мэдээллийн сан дээр ажилладаг төрийн албан хаагчдад чухал үйл явдал болж байгааг хөдөөгийн иргэд онцолж байна. Ил хоёр станцыг барьж байгуулах хөрөнгийг Баянгор аймгийн орон нутаг хөгжүүлэх сан болон бүх нийтийн үүргийн сангаас санхүүжүүлж байна. Энэ арга хэмжээг явуулахад одоо бас улсын их хурлын гишүүн Зандан Шатар аймгийн засаг дарга Батчаргал аймгийн хурлын төлөөлөгч Баяр Сайханар маань одоо бас тэгээ одоо хичээ зүтгэж гаргаж малчтын маань одоо нэг өрн телефоноор холбох энэ арга хэмжээг эхлүүлж байгаа явдал орон нутаг энэ зүгээс бид одоо бас талархалтай байна. Ингээд энэний одоо санхүүжилт энэ Mobile-ийн сүлжээний санхүүжилтийг аймгийн орон нутгийн хөгжлийн сангаас шийдвэрлэж үндсэндээ 6 сарын 2-нд болсон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын хуралдаанаар энэ санхүүжилтийн асуудлыг шийдвэрлээд маш тэргүй хугацаанд энэ үйл ажиллагаа нэхэж байгаа. Явдал бид одоо бас талархалтай байгаа. Та бүхэнд энэ 7 хоногийн тоо мэдээлэл хүргэлээ. Дараагийн 7 хоногийн энэ цагтаа иргэн уулзлаа. Түр баяртай.